Барилга эмийн подкастын ээлжид дугаар та бүхэнд хүрч байна. Дугаар хүрэх өдрийн мэндийг бүх үзэгч сонсогчдод хүргэе. За өнөөдөр манай подкастт олон улсын зэрэгтэй риэлтор Баяр сайхны уянгаа маань ингээд өргөдөө ирээд оролцож байна. Тэгээд урилгыг маань хүлээн авч хүрэлцэн ирсэн танд маш их баярлалаа. За энэ өдрийн мэндийг хүргэе барилга эмийн подкастын сонсогч нартай. За уянгаа риэлтор маань болохоор маш их олон зэрэгтэй юм одоо олон улсын агент байгаа. MBA, CIPS, ABR, GRI гэдэг ийм олон улсын зэрэгтэй юм риэлтор байгаа. Та бас өөрийгөө бас товчхон танилцуулаад өнөөдрийнхөө подкастыг эхлэе. За. Би болохоор одоо 2016 оноос хойш Ремакст ажиллаж байгаа. Ажил амьдралаа холбосон юм агент байна. За тэгээд 6 хүүтэй ээж. За тэгээд Австралид бол MBA-г хамгаалсан Джеймс Кукд. Тэгээд одоо риэлторуудын дунд мастерын зэрэг гэж яригддаг CIPS зэрэгээ бас 2 жилийн өмнө хамгаалсан. За худалдаа авахчийн итгэмжлэн төлөөлөгч гэдэг ABR гэдэг зэрэгээ бас надлаа авсан байна уу? Урьж нь авсан. Тэгээд ийм одоо үйл хөдлөлийнхаа салбартаа тууштай амьдралаа холбоцсон. Тэгээд одоо энэ суралцж мэдээд л одоо ингээл явж байгаа л юм байна. Олон зэрэг цулгаан болс их туршлагатай хүн байх шүү. За тэгэхээр танаас өнөөдрийн эхний асуулт юу вэ гэхлээр одоо үйл хөдлөлийн тухай хоёлаа ярих гэж байгаа учраас бас ер нь 22 оны ер нь зах зээлийн төлөв байдал ямар хувь байна? Та энэ талаар бас үзэгчдтэй уулзахгүй юу? За тэгээ юу яагаад бид нар бол одоо ингээд үйл хөдлөлийн үн бол яг одоо өдөрт бол ер нь өсөлттэй болцсон явж байгаа. За дор хаяж одоо 30% өсөлттэй байж байгаа үйл хөдлөлийн үн бол за жилийнхээс гэсэн үг үү? Тэгээд дор хаяж штэ тий хамгийн дортлол нь. Тэгээд энэ одоо үйл хөдлөлийн үн өссөн шалтгаан нь болохоор одоо бид бүхэн мэдж байгаа барилгын материалын үний өсөлт байж байгаа. За дээрэс нь одоо тээвэр одоо нөгөө тээвэрлэлтийн логистикийн одоо бас юм гацаатай холбоотойгоор бас одоо барилгын үйл хөдлөлийн үн өссөн явж байна. За өнөөдөр саяхан одоо өнөөдрийн байдлаар одоо бетон зурмгийн үн бас одоо 30% өсөж байгаа гэсэн бас одоо ийм мэдээ ирсэн байгаа. Тэгээд энэ үзүүлэлтүүд маань бол одоо үйл хөдлөлийн үний өсөлтөнд бол одоо шууд нөлөөлж байгаа. Тийм. За хоёрдугаар өсөлтөнд нөлөөсөн өөр нэг одоо шалтгаан гэх юм бол зах зээл дээрх үйл хөдлөх хөрөнгийн нийлүүлэлт нь эрэлтээсээ бага байгаа. Тийм учраас бол нөгөө зах зээлийнхаа хуулиараа үйл хөдлөлийн үн өөрөө өсөө яваад байгаа гэсэн үг тийм. Уул нэг л олон барилга баригдаад ах шиг байгаа юм л. Уг нь бол тийм. Яг тэгээд нөгөө манай Улаанбаатар хотын орчин суугч одоо бас нөгөө хамгийн том асуудал чинь төвчрэл гэдэг асуудал болчиход байгаа. Тэгээд нөгөө зах зээл дээр одоо олон үйл хөдлөлүүд байгаад хотоосоо жоохон зайдуу ч юм уу хотын төвөөсөө жоохон зайдуу тийм үйл хөдлөлүүд маань зах зээл дээр бол одоо айгүй боломжтой байгаад байдаг. Одоо яармагт ч гэх юм уу тий. Тэгэнгүүт нөгөө яармгаас одоо хот руу орж ирж байгаа ажилтай хүмүүс бол ерөөсөө яармгийн төвчрлийг бол домог бол ярьж штэ тий. Тийм болохоор одоо төвчрэлтэй холбоотойгоор ер нь бол яг өөрсдийнхөө сургууль, хүүхдүүдийнхээ сургууль цэцэрлэгтэй ойрхон ажилтайгаа ойрхон үйл хөдлөлийг сонгох одоо хандлага байгаа учраас ер нь бол одоо хотын төвөөр байгаа одоо орон сууцны үнийн өсөлт өндөр байна. Энэ нь бол эрэлт ихтэй байгаатай холбоотой байж байгаа. Тийм байна тий. Тэгэхээр ер нь бол хүмүүс одоо мөнгө хадгалснаас үйл хөдлөх одоо хөдөлтөж авах хандлага их болсон байна шүү дээ. Одоо энэ үнийн өсөлттэй бас шууд холбоотой байгаа даа нөө. Тийм. Тэгээд 2021 онд ч одоо Монгол төгрөгийн хадгаламжийн хөв буурсан. За валютын бол хадгаламжийн бол хүүн бас буурсан. Дээрээс нь бас шимтгэл авдаг болсон. Тэгэхээр одоо бэлэн мөнгөтэй хүмүүс бол ер нь бол мөнгөө банкнд байлгачснаас үйл хөдлөх хөдөлтөд авсан илүү юм а гэдэг одоо бас энэ одоо мөнгөө үйл хөдлөхөд оруулж хөрөнгө оруулалт маягаар ашиглах гэж байгаа. Энэ хүн амын бас хүн ам маань өөрөө бас одоо нөгөө эрэлт тал шүү дээ тий. Тэгэхээр бас нэмэлтээр бас үйл хөдлөх
хөдөлгөөний хүний өсгöd байгаа. За нөгөө өсөлт нь болохоор үйл хөдлөхийн одоо орон сууц худалдаа авах одоо хүн амын яг одоо хүн ам эзэлж байгаа орон сууц худалдаа авах насны хүмүүсийн одоо өсөлт нь айгүй өндөр байгаад байгаа тий. Манайх ч их залуучуудын орон шүү дээ. Тэгэхээр ч одоо яг л бүгд нэг амьдралаа эхлээл бүгд нэг ажилдаа болоод за 6% ипотекийн зээлийн одоо болцлыг хангацсан тий. За тэгээд нөгөө урьдчилгаа 20-30% бэлэн болгоцсон тийм. За одоо нэг сайхан одоо гэр бүлээ байгуулад одоо ингээд нэг сайхан өөр ингэсэн байр орнтой тий ээж аваасаа хол ингээд гал боломтой бадраа гэсэн юм залуучуудын бас эрэлт аюух байгаад байгаа байхгүй юу тий. Бас нэг өөр нөлөөлж байгаа юм бол нэг альтрон хэлсэн тий төвчрэл. Одоо ерөөс урд нь ч бол бас нэг арай очиртай байсан шүү дээ тий. Одоо бол ерөөсө хотын төвд байгаа үйл хөдлөлийн үн бол айгүй эрэлттэй үйл хөдлөлт худалдаж авъя гэсэн хүмүүс юм. Одоо эрэлт бол айгүй их нийлүүлэлт нь ерөөсө байхгүй. Тэгээд дотын төвөр нөгөө бүтээн байгуулалт маань одоо нэмэгдэх боломжтой болчиход байгаа тийм. Тэгээд ер нь ингээ харахаар орон сууц худалдаа авж байгаа иргэдэд та ер нь жилээс жилд нэмэгдээд байна. Тэгэхээр энэ яг худалдаа авахад орон сууцаа худалдаа авахад ер нь иргэдэд анхаарах зүйлс ер нь юу байна? Та одоо жишээ нь худалдаа авагч талаас нь одоо худалдаа авалт хийж байгаа хүмүүстэй бас хандаад одоо анхаарах зүйлсүүд ер нь юу байна? Одоо сэтгэлийн өөрлөөр худалдаа авалт хийгээд байна уу? Эсвэл одоо мөнгөндөө тааруулж худалдаа авалт хийгээд байна уу? Тэ? Та энэ тал дээр бас худалдаа авагч нартай зөвлөгөөгөл тий. За манай одоо монголчууд ч өөрөө цусандаа юм нүүдэлч ард түмэн байдаг. За тэгээд тэр нүүдэлч ард түмний цусны одоо тэр генд байгаа юм байна уу? Эсвэл одоо суурин иргэншилд одоо сууршаад удаагүй байгаа тий Улаанбаатарчуудын бас одоо үйл хөдлөлийн мэдлэг тий туршлага нь бас бага байна уу? Үүнтэй холбоотойгоор бол үйл хөдлөхийг бол худалдаа авж байгаа үйл хөдлөхөө одоо дахин худалдаа авах тий байраа зараа. За энэ миний хүсчихсэн үйл хөдлөх биш байна. За одоо ишээ ингээ гэл тий ингээд одоо нэг айл бол ер нь бол дор хаяж одоо 3 удаа нүүцсэн тий үйл хөдлөхөө солилцсон худалдаа авалт хийсэн. Тийм. Тэгэхэд одоо жишээлбэл Европт бол зөвхөн хүн амьдралынхаа турштай 2-3 удаа л байраа сольдог байгаад байгаа байхгүй юу? Бүр тэр нь бараг одоо дундаж тань тий. Тэгэхэд манад бол одоо дөнгөж эхэлж ижил бараг 2-3 удаа байраа сольцсон байх жишээ нь тий. Тэгэхээр энэ маань болохоор юу гэж харагдаад байна вэ гэхээр энэ одоо үйл хөдлөх худалдаа авахдаа одоо тэр мэдлэг чадвар тий тэрэн дээрээ илүү энэ анхааралтай тий болгоомжтой хандах одоо тэр илүү судалгаатай хандах энэ тал дээрээ бол одоо орхигдоод байгаа мó гэж хараад байгаа. Тэгээ би энэ одоо нэг барилга эмийн сэтгүүл дээрээ хязгаарны дугаар дээр байна 2021 оны 3 сарын дугаар дээр үйл хөдлөх хөрөнгө худалдаа авахтаа анхаарах 9 зүйл гэдэг юм бол байж байгаа тий. За энэ дээр бол угаасаа байршил бол одоо хамгийн чухал тий. За таны ажил хааны, хүүхдийн сургууль нь хаана явж байгаа тий. Энтэйгээ холбоотойгоор одоо үйл хөдлөхөө худалдаа авалт гэх юм бол арай одоо бас нүүц суугаа тий. Энэ хөдөлгөөн бол багасна тий. За одоо хоёрдугаарх нь болохоор хөрш орчин. Одоо ингээд үйл хөдлөх худалдаа авчаад байр нь таалагдаад байдаг. Бүх юм таалагдаад байдаг. Үнэн таалагдаад байдаг. Харуулц нь таалагдаад байдаг. Барилгын компани таалагдаад байдаг. Хөрш нь таалагдахгүй тохиолдол зөндөө байдаг тий. Одоо ингээд надад жишээлбэл нэг хүн хурдад одоо бараг 200 орчим метр квадрат юм гой байранд амьдарч байна л да. Тэгэнгүүт доор нь одоо 2 өрөө, 1 өрөө, 3 өрөө орон сууцнд амьдарч байгаа хөшүүд нь лифтэндээ хогоо хайчна тий. Заримдаа бас эвгүй тохиолдлууд гарна, зодоонуудын гарна. Ингээд хөшүүд нь таалагдахгүй байгаа учраас би одоо River Garden байр сонирхож байгаа юм аа гэх маягийн тий ороод ирэх жишээний байж байгаа байхгүй. Тэгэхээр хөрш орчин гайгүй сайн судлах хэрэгтэй тий. Ямар төвшний, ямар хүмүүс амьдарч байна тий. За тэгээд хүүхдүүд нь тэр хүүхдүүдтэй хамт гадаагаар тоглоно тий. Хүүхдүүдээ маань хүүхэд нас ямар хүмүүс тий өнгөрөх үү гэх мэтлэнгээр хөрш орчингоо бас айгүй сайн судлах хэрэгтэй байдаг. За 3 дугаарт нь бол дид бүтц байдаг тий. За нөгөө замын түүжрэл байна тий. За тэгээд дээрэс нь одоо зайсанд одоо жишээлбэл төвийн шугамд
зарим одоо усны холбогдоогүй тийм орон байрууд бол байж идэг. Нөгөөдөл маань одоо тэрийг мэдэхгүй ороод авцсан ч байд юм уу тий. Мэдсэн ч гэсэн за гайгүй дээ гэд ороод авчдаг. За яг ороод ингээл амьдэрсэн ч усанд орсон ч арьсан ингээл хогжруулаад тий. Ингээл ус нь ингээл давс тунаал тий. Ингээл эхлэнгүүд чинь хүүшээ болиа нүе гэдэг дээрээ дахиад ирдэг байхгүй. Тэгэхээр дид бүтцийг бол одоо энэ худалдаа авалтны дээрээ бас маш сайн анхааралтай байх хэрэгтэй. За тэгээд үдхэл хөрөнгөний насжилт бас айгүй чухал. Хийцлэлийг нь анхаарах хэрэгтэй тийм ээ. За одоо зарим одоо худалдаа авагч нар маань хажуудлын айлын яриа мараа ингээд сонсохдоо баг ингээд хамтдаа кино үзээд хамтдаа хэрэлдээд хамтдаа уйлдаад ингээд байж ах юм аа гэл ингээд юм тий. За тэгэхээр үйл хөдлөлийнхаа хийцлийг айгүй сайн анхаарах хэрэгтэй. За үйл хөдлөлийн насжилт бас айгүй чухал тий. Хичнээн бид нар косметик засвар байранда хийцэн байсан ч гэсэн цаана өөрөө нөгөө байр маань чигшилтэй, насжилтуудаантай, цууралттай тий. Одоороо цэвдэгтэйж гэх юм уу тий. Энэ маань өөрөө үйл хөдлөлийн үн цэнийг бас унгаж идэг. Тэгэхээр эрүүл мэндэд нөлөөлж идэг тий. Тийм учраас энэ үйл хөдлөлийнхаа худалдаа авж байгаа байрныхаа насжилт хийцэл дээр бол бас ингэж анхаарал хандуулж явах хэрэгтэй юм аа. За үн бол угаасаа манай одоо худалдаа авагчдын хамгийн гол одоо юу те нөлөөлөх хүчин зүйл байж байгаа те. За тэгээд орчны хот төлөвлөлт байгаль орчны аюулгүй байдал гэдгийг бас аюул хаан авч үзэх хэрэгтэй те. За одоо саяхан 2 жилийн өмнө 3 жилийн өмнө Рамана резиденсийн нэг давхарт одоо зарим давхарт нь бол ус тунаал байдаг байсан тийм үү. За тэгэл ингээл зарим хотхнуудад яг ус тундаг доороо. Тэр маань өөрөө яг усны ийм газар доорох ийм нөгөө судал дээр ингээд баригдсан байдаг ч юм уу тий. Тэр маань болохоор тэгэхээр бол одоо бас яг тэр орчныхоо тогтооц байгалийнхаа юу тий. Одоо ингээл хавар болоход шар ус ингээл гараад ирэхэд ус нь гараал ирж идэг байхгүй тий. Тэгэхээр одоо яг үйл хөдлөх маань хаана оршиж байна тий. Байгалийнхаа тогтцыг харах хэрэгтэй тий. Тэгэхээр бол орчны хот төлөвлөлтөд бас аягүй сайн анхаарах хэрэгтэй. Одоо жишээлбэл одоо Улаанбаатар хотод байгаа одоо юуны барилгын одоо үйлдвэрлэл явуулж байгаа барилгын материалын үйлдвэрлэл явуулж байгаа үйлдвэрүүдийг хотоос нүүлгээд одоо налаах руу ер нь бүгдийг нүүлгэж байгаа шүү дээ тий. Тэгэхээр налаах маань ер нь бол одоо бас одоо хот төлөвлөлтийн хувьд тий барилгын үйлдвэрлэлийн бас район болох нь байна тийм ээ. За одоо саяхан гэлдэхэд одоо барилгын 100 айлыг бас одоо нүүлэх талаар ярилцаал явж байна тий. Гих мэтлэнгээр ингээд тэрнтэй ч холбоотойгоор бас яг тэр дэд бүтцэн яригдсан, замын төвчрэл нь яригдсан тий. Ингээд маш олон юм яригдах учраас ер нь бол тий. Энийг бол хот төлөвлөлт ер нь нэг хэл сайн судалгаа хийх хэрэгтэй байна шүү дээ тийм тий. За дотоод зохион байгуулалт гэдэг бол үйл хөдлөлтөөр бол бүр зайлшгүй анхаарах шаардлагатай байдаг. За жишээлбэл одоо хамгийн энгийн жишээ бол нар үзэг. Нар бол өөрөө ингээд нөгөө бид нар мэдэн тийм ээ ном захиалга одоо фэйсбүүктэй маш олон нийтлүүд байж нар өөрөө хүний одоо вирусыг устгах чадвартай байж байгаа. Нар үзэхгүй ингээд байгаад тахаар хүн өвчлөмтгөө болдог, сэтгэл санаагаар унамтгай болдог тий. За 20 дугаар болохоор нөгөө агаарын солилцоо одоо баруун зүүн талаасаа ингээд шууд агаар ингээд нэгцэн гэж ялгарлаж идэг тий. Тэгэхгүй болохоор агаарын солилцоо байхгүй болохоор тэнцээ чигшил явна. Агаар өөрөө одоо ялангуяа энэ ковид одоо юм халдвар төвчний үед бол агаарын солилцоо байнга болж байгаа хэрэгтэй тий. За чигшил чи өөрөө мөөгөнцөр үүсгэн. Мөөгөнцөр чи өөрөө хүний уушгинд аюу мууч гэдэг юм уу тий. Ингээд маш олон зөвхөн зүйлсийг жишээлбэл бааны өрөө нь одоо арын цэврийн өрөөнд жишээлбэл цонхтой байвал юм чи маш сайн тийм үү. Гих мэтлэнгээр ингээд энэ дотоод захаан байгуулалтыг аюу сайн бодож явах хэрэгтэй тий. За тэгээ зарим байр та нар өөрсдөө ингээд анзаардаг баг тий. Ингээд нийлэх коридор яваад байдаг гашиггүй тал байггүй ихтэй ашигтай тал багтаач гэдэг юм уу тий. Гих мэтлэнгээр ингээд ер нь бол дотоод захаан байгуулалт дээр бол аюу сайн бас бодолцож ингээд тий байж хэрэгтэй тий. За тэгээд хамгийн сүүлд гэх юм бол үйл хөдлөлтөнийг худалдаа авахд одоо үйл хөдлөлтөөгөө хамт одоо ирэх одоо бас үнгүү санал болгож байгаа зүйлсийг бас аягүй сайн бодох хэрэгтэй тий. Одоо зарим тохиолдолд чинь баг ингээл орныхоо давуу тал ороод ирэх байрын тийм үйл хөдлөгч бас одоо нэг бэлэн тавьж идэг шүү дээ тий. Бэлэн тавилгатай бүх юм тагаа тий. Тэр бол хүнд аягүй амар байдаг тий. За жишээлбэл одоо
нодлон гэхэд надад Америкаас нэг хаус авах гэж байгаа юм баахгүй сая гаруй долларын тий. А тэр хүн бол одоо 100 айл хаана байдгийг тий. Тэр тавилгын дэлгүүр нь хаана байдгийг тий. Би хаанаас юугаа олоод яаж бодоод зүгээр л бэлэн. Тэрс чамдаа аваад ороход бэлэн. Тийм байр хайгаал орж ирэх чинь тий. Тийм тэгэхээр ер нь бол одоо би жишээлбэл Австралид одоо 7-8 жил амьдарч байсан. Тэгэхэд бол галзуухны тавилган цаанаасаа бүгд хийгдсэн байдаг байранда. Өрөөнүүдийн одоо нэг хувцсны шүүгэнүүд бүгд хандаа байцсан хийцэн байж идэг гэх мэтлэн тий. Эднэр бол үүдний одоо хувцсны шүүгээ эднэр хийцэн байх шиг. Эднэр бол айгу амар байхгүй тий. Шууд ингээд. Энэ яг нөгөө тансаг зэрэглэлийн орон сууцтай байсан уу зүгээр энгийн ерөөсөө л энгийн тий. Зүгээр л апартмент дээр тийм байдаг. Тэгэхээр ер нь бас анзаармаар л юм байна те. Барилгын бас борлуулалт хийж байгаа компаниудад те. За тэгээ хамгийн сүүлд буюу бас хамгийн одоо анхаарах ёстой зүйл бол сөөх. Тийм. Одоо сайн сөөхтэй байх юм бол үйл хөдлөлийн нь бас унаад байдгүй. Тийм шүү. Тийм. Сөөх муутай одоо байх юм бол одоо үйл хөдлөлийн шууд л ундаг тий. Бүх юм шин дээр угаасаа гоё байдаг. Даал гоё өндөрч үнэтэй байдаг. Тэгэл нэг 3-4 жилийн дараа нөгөө сөөх нь ямар шуу авч явах нь уу тий. Барилгын чанар нь танигдаад ирдэг. Ер нь бол одоо хашир хүмүүс бол шинэ барилга руу ордоггүй. Тийм шүү нэрэ. Тий. Яг барилгын чанар нь танигдаа тий сөөхийнх нь үйл ажиллагаа нь танигдаа тий тийм үед бол худалдаа авалтаа хийдэг хүмүүс бас байна. Тэгэхээр сөөхийн үйл ажиллагаа бол маш сайн байна. Энэ зүйл дээр л одоо манай худалдаа авагч нар маш анхаарч тий эн чинь өөрсдийнх нь бас нэг хөдөлмөрийнх нь үн цэн нүүсэн үн цэнээр худалдаж авч байгаа одоо маш том хөрөнгө оруулалт шүү дээ тий тийм болохоор эндээ бол их анхааралтай болгоомжтой хандах хэрэгтэй. За одоо жишээ нь үл хөдлөх за би ингээд энэ зүйлүүдийг анхаарад ингээд судлаа. Тэгэхээр ер нь яг үл хөдлөгөө худалдаж авахаас өмнө ер нь хэрхэн үзлэг шалгалт хийх ёстой вэ? Одоо жишээ нь айл таччаал юм учиргүй ингээд хамаг юм настай ухалдаг өчөөд ч юм уу байж бас болохгүй шүү дээ. Тэгэхээр ер нь яг юуг одоо шалгалт үзлэг хийх одоо анхаарах уу? Одоо жишээ нь тэр тал дээр бас зөвлөгөө өгчтэй нэг бяцхан одоо юу гэдгийг те одоо бас учиргүй за яг хөө ингээд барилга барьсан компанийнхаа талаар ч юм уу мэдээллийг олоод мэдчихэж болох бах. Тэгэхээр бас бүр нарийн мэдээллийг олж авах чинь бас айгүй бол нөгөө худалдаа өгч маань өөрөө ч мэдээгүй орцсон байх магадлал өндөртэй шүү дээ те. Олон улстай бол home inspection гэдэг бол өөрөө бүр юм мэрэгчлэлтэн байж идэг. Бүр юм одоо төлбөр мөнгөний аваад үйлчлэгээ үзүүлдэг юм байгууллага байж байгаа. За манайд болохоор одоо энэ бол улсын комисс хүлээж авахдаа мэргэжлийн хяналтаас нэг хүслэг хийдэг. Тийм. За тэгээд л цаашаа нь бол тэгэл одоо өөрсдөө асуудал болоо явчихдаг тийм шүү дээ. Ямар ч гэсэн барилга комисс ажиллаад ашиглалтанд авлаа тэгэл тийм. За яг хуу нэлийн насжилттай байран дээр бол мэргэжлийн хяналтынхан бас очиж тийм барилгын одоо барилгын маань одоо төлөв байдал маань өөрөө орсон суугчдын эрүүл мэндтэй аюулгүй байдалд ямар одоо эрсдэл үүсгэж хийн гэдгийг бол шалгаж идэг. Олон улсад болохоор одоо жишээлбэл яг энэ байгууллага нь үйл хөдлөх хөрөнгө худалдаа авахдаа инспекшн хийлгэж идэг. Үйл хөдлөх хөрөнгө заргаж байхдаа бас инспекшн хийлгэж идэг. Тэр нь болохоор өөрөө барилгатай холбоотой барилгын чанар, барилгын хийцлэл, барилгаас үүсэх эрсдэл тий бүгдийг тооцож гаргаж ирж идэг. За үйл хөдлөхөд заргаж байгаа хүний яг home inspection хийдэг гэхээр өөрөө мдээгүй тий ингээд наан ингээд бид нар харж ин тийм үү цаана яг ямар асуудал вэ тий цаанынх нь хоолой нь юу болж ин тийм үү агааржуулалт нь юу болж ин энэ бүх эрсдлүүд гаргаж ирээд тэрийг нь засвар үйлчилгээ хийгээд зах зээл дээр гаргахад илүү үн хүрч идэг байхгүй үйл хөдлөх нь. Худалдаа авах гэж байгаа юм. За би одоо тэрбумаар энэ байрыг авах гэж байна. Энэ хаусыг авах гэж байна. Энэ яг тэрбум хүрэх үү те барилгын чанар нь миний худалдаа одоо төлөх гэж байгаа мөнгө нь болох уу те гэд home inspection хийлгүүлж идэг. Ингэжиж үйл хөдлөхөөр худалдаа авч. Энд чинь өөрөө дахиад нөгөө нэг альтрууны анхаарах зүйлээс чинь худалдаа авахч анхаарах зүйлстэй одоо үйл хөдлөх дээр анхаарах зүйлтэй бас яг ингээд орох ёстой нэг зүйл байгаа. Энэ өөрөө хөгжүүлэх ёстой салбар байгаа. Тийм бүр одоо Монголд бол баг хөгжиж эхлэхгүй баг байхгүй ч их бол салбар болчиход байна шүү дээ. За яг нөгөө үйл хөдлөх хөрөнгө худалдаа авч байгаа зарим одоо бас юм
одоо туршлагатай хашир хүмүүс бол одоо нэг барилгын таньдаг найз майзаагаа авчираад үзүүлж идэх ч гэдэг юм уу тий. Ядаж анхан шатны үзлийг харуулад тий шугам хоолой нь ямар байна. Яг банкныхан чинь нэг юу яагаад гэдэг үстэй. Нэг үнэлгээ гаргацсан тий ингээд одоо үл хөдлөхөө барьцаалаа зээл авахаар танаа барилгыг тэдэнд төгрөгөөр үнэлнэ гэдэг. Эцдүүд нь одоо 90 саяар үнэлж хахад банкныхан 70-аар үнэлэх ч юм уу тий. Тэгэхээр энийг илүү нарийн болох хэрэгтэй. Тийм. За тэгээд яг хуу байшингийн үзлэгт одоо яг юу одоо зүгээр товчхон дурдаад ярив тий. Байх хэрэгтэй гэхэл эхлээд одоо тэр барилгынхаа зойрын давхарт нь орох хэрэгтэй. Хагарал ганцаа байна уу тий цэвдэг дээр баригдсан байна уу энийгээ үзэх хэрэгтэй. За хоёрдугаарт бол сантехник тий бохир цэвэр усны хоолой тий хэсэг битүүмжүүд нь хэр байна гэдээ ингээ үзэх хэрэгтэй. За гуравдугаарх нь болохоор цахилгаан монтаж одоо хийсэн утас нь хэр чанартай байна хэр насжилттай байна тий. За тэгээд одоо дөрөвдүгээрх нь болохоор халаалтын системийн шийдлүүдийг нь харах хэрэгтэй тий. За одоо хашир хүмүүс бол ер нь үйл байраа худалдаж авдаг. За халаалт нь хэр халж байгаа цаанх нь хэр сээгч байна тий хан хийх дулаанаа хэр алдагдаж байна тий энэ бүгдийг ингэж харж авч байдаг. Тэгэхээр бол за халаалтын систем байж байна тий. За агааржуулалтын хоолой бид нар сая ковид-1 хэсэг дөнгөж дэлгэрч байхад хүртэл 10 дугаар хороолтны байранд бүр агааржуулалтын хоолоогоор ковид-нд дамжаас тагсан гэсэн юм бүр бид нар ярьжсэн шүү дээ тий. Тэгэхээр энэ агааржуулалтын хоолой чи өөрөө бас өөрөө нэг юм техникийн шийдэл нь ямар шоу байдлаар хийгдсэн байна тий. За зарим одоо айлд бол за манай дээдлийн айл хуушир хийж ин да гэж үнэртэх шинийч байдаг шүү дээ тий. Тэр чинь тэгээд төслийн үнэлтэй шүү дээ. Тий. А одоо ингээл байраа зарах гад ингээд чойчтой нэлийн хэсэг байлгацсан нөгөө ус мус гоожоогүй нэлээ удажхаар оронгуйч бохир үнэртдэг гэж. Тэр чинь бас шийдлээ буруу хийсэн байгаа байхгүй юу тий. Тэгэхээр одоо тэр эднэрийг бол бас аягүй сайн харж авах хэрэгтэй тий. За тэгээд цонх хаалганы битүүмж бол аягүй чухал тийм ээ. Маш чухал асуудал. Тий. За тэгээд шал хаан тааз одоо шатны нөхцөл байдал нь ямар байна тий. За тэгээд дээврийнх нь одоо ус гоожих тий. Одоо дээвэр чинь дээдлийн айл мал чинь бол одоо манайхан бүр ингээд ийм юу болцсон. Нийтлэг ойлголт болсон. Дээдлийн айл дээврээс ус гоождөг. Дээдлийн байр авахгүй хамгийн дээдлийн айлыг авахгүй ч гэдэг юм уу тий. Яагаад ийм ядмаг юм бэ тий. Уг нь бол гоожсохгүй байхгүй юу тий. Тэгээ бүр ингээд энийгээ хүлээн зөвшөөрсөн энэ барилгын компаниудад бас ийм чанар стандартаа бол яг л ингэж дайрж ингэж хатуу байх хэрэгтэй байхгүй. Тэгэхэд өөрөөсөө хүлээн зөвшөөрсөн дээдлийн айлыг авахгүй дээврээс ус гооччихдээ гих жишээний тий. Тийм тэгэхээр бол одоо тэрийг бол маш сайн анхаарах хэрэгтэй. За үл хөдлөх хөрөнгийн эргэн тойронд байгаа ногоон байгууламжийг бас айгуу сайн үзлэгтэй харах хэрэгтэй тий. За зарим жишээлбэл одоо хүчтэй салхилахад нөгөө мод нь хугараад ороод ирэх тий. За дээрэс нь нөгөө цахилгааны утсан гээд ороод ирэх гээд бас эрсдлүүдийг дандаа тооцож авах хэрэгтэй тий. Тэг хүмүүс ер нь баг анзаардаг юм биш үү? Тий, ер нь тийм шүү. Тий. Тэгээд барилгын байшингийн гадна талыг нь бас харах хэрэгтэй тий. Гадаргуун дээр нь наан цав гарсан байна уу? Орцонд наан цав гарсан байна уу тий. Энэ зүйлүүдийг бол анхаарч харж яагаад тэгээд за болж байна гэх тий. За ер нь бол манай монголчуудын нийтлэг юм болохоор ямар барилгын компани барьсан, ямар туршлагатай компани гэл тий. Хөвчлэн нөгөө барилгын компани хал түүхийг голцоо судалдаг шүү дээ тий. За тэгээ одоо үнэхээр одоо жигүүр гранд, хурд, NCD гэдэг гэл одоо барилгын салбартаа Монкон эднэр гэл одоо энэ байгууллагууд маань барьсан үйл хөдлөлийн үн ерөөсөө ундаггүй. Үнэхээр бүр ингээд зарим хүмүүс худалдаа авагч нар жигүүр грандын байр авахгүйсэн, хурдын байр авахгүйсэн ингээд орж ирдэг тий. Хурдын байр л бол ямар ч юу гэдэг зүгээр хаач байсан баг авъя гэл тий. Тэгэхээр хэдүүлээ ийм бас энэ салбарыг аяг гой хөгжүүлэх хэрэгтэй байгаа. За тэгээд одоо худалдаа авагч нар маань үйл хөдлөлийн өөрийнхөө одоо үн цэнтэй, гал голомтой тий гэр бүлээ байгуулах одоо нандин үүрээ засах гэж байгаа газар бол ингэж сайн судлах хэрэгтэй юм а гэдгийг л одоо дахин хэлмээр байгаа. Бид нар чинь барыг зөвөр наазахын төлөв гутал авахгүй л боо юм бол үстэй тий барыг яг арьсан гутал мөн өвш шүү гэл ингээд барыг тий шатааж үзэх чинь гэдэг шиг л яг л тий сайн үзэх хэрэгтэй тий. Тийм байна. За яг би одоо болохоор таныг нөгөө илүү нөгөө реалтер хүн гэдэг утгаараа одоо жишээ нь магадгүй үйл хөдлөлгөө худалдан борлуулах гэж байгаа
хүмүүс их зөндөө байгаа шүү дээ. Тэр хүмүүс зориулаад одоо жишээ нь үйл хөдлөлтөө худалдахад орон сууц, амны сууц ч гэх юм уу те одоо амны орон сууцаа борлуулахад одоо ийм одоо маркетингийн аргууд байгаа шүү дээ. Одоо яаж одоо тэрийг одоо борлуулахдаа ямар арга техник хэрэглүүл одоо илүү хүний анхаарал татах уу тий одоо нөгөө ингээд одоо юу гэдэг хүмүүс өнгөдөр зар тавиад өөр юу аадгүй болдгоо ч гэх юм янз янзын юм ярьж идэг шүү дээ тийм тий та одоо жишээ нь өөрөө ямар маркетингийн арга хэрэглэдэг одоо бас үйл хөдлөлгөө худалдах гэж байгаа хүмүүст эсвэл магадгүй төрөөслөх гэж байгаа хүмүүст зориулаад зөвлөгөө өгвөл за тэгээд одоо үйл хөдлөлгөө өөрөө худалдах гэж байгаа үйл хөдлөлийн эзэн хүнд санал болгох юм биш үү тий би зөвлөх юм биш үү тий за эхлээд бол үйл хөдлөлийн зураг аягүй сайхан байх хэрэгтэй тий за тэгээд үйл хөдлөлийнхаа зургийг их сайхан авах хэрэгтэй за хоёрдугаар талаар үйл хөдлөх хөрөнгөхийн тайлбарыг аягүй сайхан хийх хэрэгтэй тий дандаа давуу талуудыг харна за ойр одоо цэцэрлэг сургууль нь юу байна тий эмнэлэг нь юу байна автобусны буудлын нь юу байна за одоо тэгээд дээрээс нь барилгын компани одоо ямар барилгын компани барьсан ч гэдэг юм уу те. За тэгээд нэмэлтээр ямар хөрөнгө оруулалт хийсэн жишээлбэл одоо гамбросын галзуухны тавилгатай ч гэдэг юм уу те. Гээл те үнгүү дагалдуулах юмнуудаа бас айгүй сайхан дурдж те оруулсан хэрэгтэй. За тэгээд ингэж одоо зараа тавих хэрэгтэй. За тэгээд маркетингийн одоо ямар аргууд гэхээр за манайхан бол айгүй нийтлэг Facebook sponsored post айгүй хэрэгжилж байна тий. За Instagram дээр пост тавьж байна. За тэгээд үйл хөдлөх нь жишээлбэл орон сууц авах юм бол одоо тэгээ Facebook, Instagram хоёроо бас болж байна тий. Хэрвээ одоо үйлчлэгээний талбай эднэр байх юм бол одоо худалдаа аж үйлдвэрийн танхимын сэтгүүлтэй ч юм уу тий. Одоо ингээд яг одоо манай энэ үйл хөдлөхийг худалдаа авах гэж байгаа одоо худалдаа авах сегмент минь хаана вэ? Тэд нар маань юу үздэг вэ? Юу уншдаг вэ? Юу сонсдог вэ? Тэ ямар фильм сонсдог вэ? Яах вэ? Тэр чиглэл рүү л хандаж орсон дээр баг л та. Гэхдээ ер нь бол яг хуу би зүгээр зөвлөхөд бол үйл хөдлөлийн зуршлагчаар л дамжуулсан дээр. Гэхдээ зуршлагчтай бол бас яг тий яг тэр чиглэлээр мэрэгсэн тэр жилээр олон жил ажилласан тий яагаад гэвэл тэр худалдаа авахт одоо риэлторд чинь яг бэлэн худалдаа авч нар байж идэг, хайж идэг. Дээрээс нь мань хүн маркетингийнхаа ямар сувгаа ашиглах уу? Дээрээс нь таныг болон нөгөө худалдаа авч байгаа хүнийг хууль эрх зүйн хувьд те ямар ч эрсдэлд оруулахгүй те тэр бүх алхмуудыг хийж идэг учраас мэддэг хүнд нь л ажиллаад татгцсан тэр те. Тэгвэл өөрөө ингээл зараал тавина. За үзийгээл ярина. Тэр болох ажлаа хаяад очих уу? Тэр бол хугацаар тайлбарлах уу? Тийм. Тэгэхээр бол бие биесэн бол зүгээр юм бол өгдөг хүнд нөгөө л мэддэг хүнд нөгөө л тэгэл ажиллаад татгцсан гэсэн дээр тийм ээ. За тэгэхээр яг одоо дэлхийн нийтээр энэ ковид гэдэг нэг одоо ерөнхийдөө бас харьцангуй гайгүй болж байна тийм ээ. Ковид гэдэг энэ цар тахлын үед гарахад одоо ер нь бол хүмүүс нэг үйл хөдлөлийн үн ер нь буурах байх гэсэн таамаглал байгаа гэсэн чи эсэргээрээ ингээд одоо улам нэмэгдсэн тийм. Тэгэхээр ер нь яг энд одоо жишээ нь нөлөөлж байгаа өвчин зүйлсүүдийг та юу гэж харж байна? Үйл хөдлөлийн одоо жишээ нь магадгүй бас одоо ингээд ер нь бас ингээд ковидгүй ер нь болох шинжрүүгөө явж штэ. Тэгэхээр ковидгүй энгийн гойромд ороход ер нь ямар хандлага байх бол таамаглал танд ер нь тийм юу? Нэг гоё бод жишээлээ. Сая нөгөө бар, караоке, ресторан, лаунж ч одоо цагийн хязгаарлалтгүй болж боллоо шүү дээ. Сая сарын өмнө хүн байна уу те. За тэгээ би өөрөө нөгөө яг энэ чиглэлийн түрээс судалгаан дээр ажилладаг байхгүй юу? Бас тэгэнгүүт над руу тэр өдөр бараг 100-аад бодлого орж ирсэн шүү. Пөөх. Тий. Одоо түрээслэх газар байна уу? Түрээсийн караоке байна уу, лаунж байна уу, бар байна уу гэл те. Тэгээд би 2021 оны үйл хөдлөлийн зах зээлийн төлөв байдал гэдэг барилгын мен дээр сэтгүүл гаргаж нийтлэл гаргаж байсан байхгүй юу? Тэгээд ер нь бол яг хуу тэрийг бичих гээд ингээд олон улсын үйл хөдлөлийн хүлээлтийн зах зээлийн хүлээлтийн талаар ч гэсэн уншиж байхад бол commercial буюу арилжааны үйл хөдлөх тийм одоо үйлчлэгээ офисын талбай бол уналтанд орно гэдэг одоо тийм прогноз хийсэн байсан 2020 22 оныг байна уу? Үгүй 21 оныг. Тийм тэгээд би 21 оныг
яг л одоо уналттай байх байх гэж бодсон. Ер нь бол бүгд ер нь бол одоо арилжааны үйл хөдлөхийн юу бол нэлээд тийм ингээд одоо хил хязгаарлалттай байсан учраас ер нь бол нэлийн юм зогсонгүйсэн. Одоо 22 он бол одоо бид нэр одоо сайхан вакцин гаргалаа тий энэ өвчнөөс сүргийн дархлаа тогтчлоо тий тэгээд одоо даван туулж ах шиг үн тий баг хязгаарлагдаад байх хэрэг болчлоо шүү тий. Тэгээ 2022 он бол ерөөсөө арилжааны үйл хөдлөх бол Монголын Улаанбаатарын зах зээл дээр бол өстой бүүм гэж байна. Би одоо офисын түрээс бол одоо хотын төвд олтгой олцоод байна. Тий. Эрэлт нь их байгаад байдаг нийлүүлэлт нь байхгүй тий. За үйлчлэгээний талбай дээр жишээлбэл одоо худалдаа түрээс төр ихэд эми сангийн борлуулалт бол эми сангийн худалдаа түрээс бол амар эрэлттэй байна. Нийлүүлэлт нь олдохгүй байна тий. За ресторан, бар, паб, караокены эрэлт нь их байна. Бас нийлүүлэлт нь олдохгүй байна. Офисоос яг ийм байдалтай байж байгаа. Тийм төвийн бүсээр тий хотын төвийн бүс ч гэсэн өөр бүсээр ч гэсэн ер нь бас л ер нь бол нэлээд тийм эрэлттэй байгаад байгаа тий. Тэгэхээр бол одоо энэ жил бол одоо үйл хөдлөлийн зах зээлийн арилжааны үйл хөдлөх бол угаасаа бүүм гэж байгаа. 2021 онд болохоор шинээр орцсон чиг хандлага ковидтэй холбоотойгоор амны орон сууцны эрэлт бол нэлээд нэмэгдсэн. Үүнтэйгээр холбоотойгоор бол ерөөсөө 3-4 жил зарагдаж чадаагүй амны орон сууцын төсөлбөр дуусаад одоо хэддгээр их бүр барилгаа орцсон тийм барилгаа байгаа барилгууд хүртэл захиалгацсан. Тэгээ одоо энэ жил бол ерөөсөө амны орон сууцын барилгын нийлүүлэлт бол одоо маш их байна шүү дээ. Хаасаг бол гоё хаусууд тий. Ийм одоо өөрчлөлтүүд одоо ороод байна. Тэгээ энэ нь болохоор яг нөгөө бид нар чинь бас ер нь бас айгүй тийм энэ ковидын нөлөөгөөр бас гэрээсээ ажиллах гэдэг бас тий шинэ ажил амт тийм болсон тий. За тэгээ гэрээсээ ажиллахаар чинь яалтчгүй нөгөө дахиад нэг офис өөрөө хэрэгтэй болж байна тий. За тэгээ дээрэс нь нөгөө нэг энэ өвчин маань одоо биднэрт бас ийм мессеж өгöd байгаа шүү дээ. Энэ вирус нь дахиад янз янзын хэлбэрээр гарч ирэх юм аа тий. Одоо мутацд ороод гэдэг. Тэнгүүт ер нь бол одоо нийтийн орон сууц маань өөрөө одоо олон орсон суугчтай, лифт багтай, тий гүтэмж багтай, тэгээд одоо халдвар хамгааллын дэглэм барих одоо эрсдэлтэй тий иймэрхүү орон сууцаас бол бас төлбөрийн чадвартай өөрийнхөө эрүүл мэнд гэр бүлдээ анхаардаг хүмүүс бол татгалзаад тэгээд арай илүү одоо опшн руу орж байгаа байхгүй тий. За тэгэхээр нөгөө ийм олон улсын судалгаа байгаад л та орон сууц амны орон сууц судалгаа авч байгаа иргэдийн насны ангиллаар нь авч үзсэн судалгаа. Тэгэхээр түүнээс одоо танилцуулбал ер нь ямар насныхаа орон сууц одоо ямар насных нь амны орон сууц ер нь төлхөө худалдаа авч байгаа. Тийм хандлага ер нь байна. За ер нь бол жишээлбэл одоо нөгөө generation гэж ярьдаг шүү дээ тий. Тэгээ generation X үеийнхэн гэдэг чи одоо 37-аас 51 насныхан тийм ээ. За энэ насныхны худалдаа авагчд бол маш их байдаг. Амны орон сууц. Тий. За тэгээд дараачийн худалдаа авалтах одоо юу байранд эзэлж байгаа тий. Юу нь болохоор older generation тий. Одоо жишээлбэл одоо 52-аас 70 насныхан ч юм уу тий. Дараагийн худалдаа авах. Харьцангуй одоо бас ажил төлөвлөлтөнд яг үнэ. Тийм бас санхүүгийн хувьд ч гэсэн бас боломж болцоотой болсон тийм ээ. Тийм. Тэгээд одоо бас ингээд нэг өөр юм байна л да. Ковидтой холбоотойгоор орон сууц авахтаа чухалчилсан сонголтуудыг нь бас харьцуулж үзсэн байна. Олон улсын судалгаан тийм. Тэгэхэд бол одоо хамгийн өндөр хувь авсан нь болохоор одоо офистай байх. Тийм. Орон сууцсандаа офисын өрөөтэй байх гэдэг нь бол айгүй чухал сонголт болсон байна тийм. За тэгээд ялангуяа одоо нөгөө millennial
Millennials гэдэг нэг generation байгаа шүү дээ. Энэ үеийнхэн бодвол илүү офисын сонголттой орон сууцыг их сонгодог болсон байна. За дараагийнх нь болохоор галзуухтай. Галзуух нь ийм гоё. Галзуух нь бол ийм гоё байж байвал бас илүү зүгээр гэдэг тий. За дараачихын сонголт нь болохоор гадаа бас ийм террастай ч юм уу. Гаднаа орон сууц нь гаднаа одоос салхилаад тоглоод сууж авах тий. Тийм одоо нийтийн эзэмшлийн талбай нь бас тийм тогтчлт эднэр нь бол ер нь худалдаа авалцсан их нөлөөлдөг болсон байна гэж харуулсан билээ. Тэгэхээр яг нөгөө миллениалсууд чинь одоо яг нэг эд нөгөө ажиллаа хийгээд нөгөө хүүхэд нэг дөнгөж нэг сургууль цэцэрлэг явж байгаа үеийнхэн гэсэн үг шүү дээ. Тийм давхар бас нөгөө төр засгийн бас шийдвэртэй холбоотойгоор бас нөгөө цэцэрлэгээ хүүхдээ хараад ажиллаа хийж болно гэдэг юм тийм. За тэгээд яг ер нь бас нэг сонирхоод асуухад одоо энэ үл хөдлөхийн зуучлагч нар одоо ер нь бол одоо хууль эрх зүйн орчин бүрдээд бас их болсон байна шүү дээ тийм ээ. Янз янзын одоо олон улсын франчайзууд байна. Манай дотоодын зуучлагч нар байна. Тэгэхээр яг ер нь бол одоо хүмүүсийн зарим хандлагыг сонсож байхад ингээд ажилтнууд мэдлэг чадвар муу байна ч гэдэг юм уу нэг тийм шүүмжил яваад байдаг шүү дээ. Тэгэхээр яг энэ тал дээр таны бодол юу вэ? Бас ер нь одоо тэр хүмүүсийг одоо шүүмжлэхээсээ илүүгээр одоо нөгөө худалдан авагч нар маань өөрсдөө бац ямар хүмүүстэй илүү хамтарч ажиллавал зүгээр вэ те? Одоо нөгөө дандаа л юмны бараан сүрэг талыг хараад авах биш те? Тэгээд юу үл хөдлөхийн зуучлалын салбар бол одоо хөгжөөд ер нь бол Монгол улсад хөгжөөд одоо олон жилиг үзээгүй шүү дээ тийм. Энэ салбар маань бол ер нь шинхэн тийм. За тэгээ биднэрт бол алтаа оноо байгаа. Дээрээс нь одоо Монголын онцлогийг тусгасан тийм. Яаж хөгжүүлэх вэ? Олон улс дээр одоо амжилттай явж байгаа юм бас монголчуудын бас итгэл бишрэл тийм. Монголчуудын онцлогоос хамаарат бас манад амжилттай явахгүй бас энэ тохиолдол байгаа л да. Тэгэхээр биднэрт бол одоо энэ салбараа хөгжүүлэхтэй нутагшуулах, баяжуулах одоо маш их одоо ажил байгаа. За энэ явцад бол алдаа оноо угаасаа гарах нь ойлгомжтой. Тэгээ цаашаалтаа нь бол одоо Remax-тай одоо хамтаараа олон улсын одоо KW гэдэг юу франчайз аваад ирлээ тий. За KW-гийн өмнө C21 гэж байсан, Sunshine 21 гэж байгаа. Тий ингээд Remax гэдэг олон улсын 3 юм франчайз үл хөдлөлийн зуршлын салбарууд манад ажиллаж байна, салбарт маань ажиллаж байна. За тэгээд дотоод юм бас одоо зуучууд маань байна тий. За ингээд бид хэд бол яг одоо салбараа хөгжүүлэх алдаа оноо дээр ярилцах тал дээр илүү ажиллах хэрэгтэй гэж боддог. Харин одоо би чи те танах маа манах маа гэд ингээд би бинийгаа ингээд байх нь нэг талаасаа хөгжилтөө биднэрт нэмэр оруулж байгаа ч гэсэн нөгөө талаасаа бид нэг тоогоноос л хоолоо идж байгаа учраас энэ салбараа хөгжүүлэх тал дээр л хамтарч ажиллах юу гэдэг сайжруулах ба тийм тэр тал дээр л хамтарч ажиллавал аюу зүгээр байгаа даа тийм. За худалдаа авагч дунд яг хөө миний зүгээр нэг ганц боддог юм болохоор үйл хөдлөлийн зурчлагчаар ажиллах гэж байгаа хүн гэдэг бол зүгээр хүн болгон хийчдэг ажил биш юм аа. Тэгэхээр энэ үйл хөдлөлийн зурчлагчаар ажиллаж байгаа ажилд орж байгаа хүнийхээ бол бас жоохон шалгуур нь өндөр баймаар байгаа даа. Яагаад гэвэл бид нэр талах зараагүй, готл зараагүй. Эн чинь одоо хүн хэдэн үеэрээ ч юм уу тий энэ насаараа цуглуулсан үйл хөдлөхийг өөрийнхөө одоо хөдөлмөрийнхөө үнээр бий болсон одоо мөнгөөрөө өөрсдөө ингээд одоо амьдран суух орон байр авах гэж байгаа хүмүүс шүү дээ тий. Тийм болохоор бол одоо ямар хүнд тэр одоо үйл хөдлөхийн зуршлагч маань өөрөө маш одоо энэ ковидтай холбоогоор маш олон одоо нөгөө эдийн засаг манаас унж штэ тий. Энтэй холбоотойгоор бол одоо эдийн засаг унахад үйл хөдлөлийн салбар хамгийн эхлээд одоо заллагч этгээдүүд тийм ээ. Одоо энэ хууран мэхлэх энэ үйл ажиллагаа хамгийн эхлээд өртдөг байгаад байгаа. Тийм. Ерөөсөө ингээд
би одоо зүгээр нэг сүүлийн 5 6 жил ажиллаж байгаа юм шүү дээ. Тэгэхэд сүүлийн 2 жил бол үйл хөдлөлтөй холбоотой одоо заллин тий энэ асуудал бол бүр ингээд эрс нэмэгдэж байгаа байхгүй. Тэгэхээр энэ бол би ковидтэй холбоотой гэж байгаа. Угаасаа тийм байдсан байлээ тий. Тэгэхээр энэ залинд орох эрсдэл ийм олон эрсдлүүд байгаа учраас үйл хөдлөлийн зуршлагчаар ажилд авах гэж байгаа хүний нэгдүгээр аягүй шалгуураар авах хэрэгтэй. А хоёрдугаарт үйл хөдлөхөө заруулах гэж байгаа. Үйл хөдлөх хөрөнгөө худалдаа авах гэж байгаа. Энэ үйлчлүүлэгч харилцагч нар маань ямар хүнээр үйлчлүүлэх үү гэдгээ маш сайн сонгох хэрэгтэй тий. Олон дунд чинь сайн хүн бий, муу хүн бий, туршлагатай хүн бий, туршлагагүй хүн бий тий. Одоо ивэн олоод явчих хүн бий тий. Бүр ингээд хагаралтуулаад тэр гүйлгээг хийлгэж чадахгүй хүн бий гэдээ маш олон хүмүүс байгаа. Тэгэхээр одоо харилцагч үйлчлүүлэгчид маань зөвөр таарлсан манай хамаатны Ремаксын охинтой өчиж гэдэг юм үү те гүрштэй сайн судалгаа хийх хэрэгтэй тий. За жишээлбэл одоо үйлчлэгийн талбай байлаа гэхэд за яг хичнээн одоо Ремаксыг имэнээр ороод одоо тэр хүнийгаа ингээл хайчхаар одоо зарагдсан түрээслэгдсэн орон сууц нь гараад ирдэг байхгүй тэр хүн дээрээ тэнгүүд энэ хүн чинь орон сууцны түрээсээр аваа ажилтдаг юм байна те энэ хүн чинь тэрбумаас дээш төгрөгийн үйл хөдлөлтөөр сайн ажилтдаг юм байна ч гэдэг юм уу те ингээд хараатаа тэгээд за энэ агенттайгаа хамтарч ажиллая гэж те тэгээд нэгдүгээр туршлагыг харах хэрэгтэй хоёрдугаарт тэр хүн маань одоо сайн ажил шилдэг үеж ижил одоо сарын шилдэг одоо тэр Макс Монголиогоос олгож байгаа том шагналыг урамшуулалтыг гасан байгаа шүү дээ. Тэгэхээр бас тэр мөрийг нь сайн харах хэрэгтэй. Тэгээ ер нь бол хүний л айгуу сайн харах хэрэгтэй байхгүй юу тий. Тэгэхгүй болохоор бас өөрийнхөө үйл хөдлөлт тэр одоо хүн чинь одоо ингээ зүгээр байж байгаа л зарыг гэлтэхгүй шүү дээ. Мөнгө нь хэрэгтэй байна. Тэ өрн нэхэгдээд байна. Эсвэл одоо хүүхэд нь тусдаа гарах га тэ өргөдлөх олохгүй тэр гоё юм том баярт явдал нь болох гээд байна. Хурдхан шиг хүсчихсэн байраа амаар байна тэ. Тэг чин ингээд нэг өөр хүн авчдаг нөгөөдөгт чинь ингээд тохирохгүй хэрүүл уруулаад ингээд тэ юм чинь бас эн чинь одоо орон байр гэдэг чинь өөр хэрэглээд өнгөрөх биш маш олон жил байх тэр амьдрал нь тэнцээ бас үнцэнтэй зүйл шүү дээ тий амьдрал нь өрнөх тийм юмыг бол ийм гоё утга учиртай хийж худалдаа авалт хийж утга учиртайгаар бас хүнээрээ заруулах хэрэгтэй байгаа байхгүй тэгэхээр худалдаа авч түрээслэгч одоо энэ үйлчлүүлж харилцагч одоо энэ хүмүүс маань болохоор яг харилцаж байгаа реалтер бол айгүй агентаа бол айгүй сайн судалж агаад тэгээд одоо өгөх хэрэгтэй тий. Одоо жишээ нь яг би одоо үр төрөл ярил л да тий. За би болохоор одоо ингээд 5 6 жил River Garden дээр үйл хөдлөх зарцсан. За River Garden дээр байр ороод ирэхэд за хаашаа харсан цогтой хэд хэдэн метр квадратын сонголттой байдгүй давуу тал нь юу сул тал нь юу тий хэдээр зарагдчихсан хэдээр түрээслэгдчихсэн ингээд 5 6 жилийн надад нөгөө дата баз байж идэг. За дээрээс нь 5 6 жил би River Garden дээр байр зарна гэж явж байхад 5 6 жил худалдаа авах гэсэн худалдаа авахчтай мэдээллийн баз байж идэг. Танд одоо River Garden дээр 4 өрөө байр зархаар ороод ирлээ гэх юм бол надаа үй таны хүсэдээс нөгөө 404-т яг богдуулаа харсан гой байрч ороод ирлээ хичээх юм уу тий. Тэгэхээр яг л тэр сегмент дээр ажилтдаг агенттай үйл хөдлөхөө өгөх юм бол нөгөө агент чинь нэгдүгээр худалдаа авахч нь байж байна. Хоёрдугаарт сөөхийнхэн зардал хийд гардггүй тий. За давуу тал сул тал бүгдийг мэдчихийдэг учраас тий таны үйл хөдлөхийг илүү үнцэнтэй за дээрэс нь тэр худалдаа авахчдын зам байдлыг мэдчихийдэг яаж харилцах уу хизээ хилцэл хийх үү юу гэж хизээ дуурах уу тактикаач мэдчихийдэг ийм хүнтэй ингээд хамтарч ажиллавал үйл хөдлөгч өөрөө одоо хурдан хугацаанд тэг өссөн үнийн дүнгээр зарагдах боломж нь байж байгаа юм аа тэгэхээр зөвөр одоо үйл хөдлөлийн зуршлагч гэхээр хүн болгон л хийждэг гэж бол ойлгож болохгүй тий. Бид нар ч гэсэн одоо ингээл их хурлын гишүүн 76 гишүүн дотор чинь янз янзын л өгтөлөө шүү дээ. Тэрнтэй л адилхан үйл хөдлөлийн зуршлагчийн янз янзын л хүмүүс байж идэг тий. Зарим нь дүнгэж саяхан сураад одоо ирээдүйд одоо мундаг реалтер болно гэл ингээл суралцаа явж байгаа ч нэг юм байна тий. Тэгэхээр бол энэ дээрээ бол манайхан бас жоохон анхааралтай хандах хэрэгтэй байгаамаа манай худалдаа авч харилцагч үйлчлүүлэгч нар маань тий. Ер нь бас өөрсдөө эхэлж бас сонголтоо зөвлөх хийх хэрэгтэй байгаа юм тий. Тий. За тэгээд өнөөдөр бас их сонирхолтой ярилцлага өрнүүллээ үйл хөдлөлийн талаар бас нэлээх одоо худалдаж авах гэж байгаа болон худалдан борлуулах гэж байгаа үйлчлүүлэгч маань бас юу юм дээр анхаарах уу
гэдэг тал дээр бас тэгээд олон улсын судалгааны талаар бас манай сонсогчд бас нэлээд мэдээлэл авсан баха гэж бодож байна. Тэгээд өнөөдрийн ярилцлагыг ингээд өндөрлүүлээ. Тэгээд таны цаашдын одоо энэ ажилд улам их амжилтыг хүсье. Тэгээд маш их олон сайхан гэр бүлийг, олон сайхан мөрөөдлийнх нь нүүл хөдлөлтөд очруулж бас олон хүмүүсийг бас тэр хүссэн газарт нь ингэж тий оруулаарай гэж танд бас хүсэн өрөөё. Тэгээд маш их баярлалаа цаг зав гаргаж хүрэлцэн ирсэнд. Намайг ингээд тоогоод ураад ингээд энэ подкастт оруулсандаа баярлалаа. Тэгээд мэдсэн сурсан одоо чадах мэдэх юмнаас хуваалцлаа тий дотоод үлмэг сайжруулах юм зөндөл байгаах. Тэгээд энэ ажилтаа бол би айгуу дуртай. Тэгээд энэ ажлынхаа өшөө бид нар одоо сайжруулж одоо хөгжүүлэх зөндөө юм байж байгаа тий. Тэгээд одоо барилга эмээн подкастаа сонсч ирсэн одоо бүх сонсогч нартай за энэ өдөрт нь сайн сайхны хүсье амжилт.